Сайн байцгаана уу өрхөн үзэгчтэй. Манай өвгдөө студиэс бэлтгэн өргөдөг Мэргэд чуулах орон нэвтрүүлгийн 4 дахь дугаар Монгол улсын цаашдын хөгжлийн гарцын талаарх яриагаар үргэлжлэн өрч байна. Үүний өмнөх дугаараа бид гарцыг хэлэлцээ гэдэг нэртэйгээр хийж үүнийг ерөнхийдөө Монгол улсын ерөнхийлөгчд хаягдсан байна. Яагаад вэ гэхээр өнөөдөр Монгол улсын хувь зээ утганы ерөн дээр ирчгээд цаашд мөххүү сэххүү гэдэг зааг дээр ирчээд байгаа. Энэ үед Монгол улс бид ямар замаар явах юм бэ? Монгол улсын цаашдын хөгжлийн гарц нь юу юм бэ? Үүнийг ард нийтээрээ хэлэлцээ. Энэ хэлэлцүүлэгт Малчид бидний төлөөлөл оролцъё. Ийм нээлттэй хэлэлцүүлгийг зохион байгуулаач гэдэг хүсэлтийг Монгол улсын ерөнхийлөгч тандан уламжилсан байна. Тэгэхээр бидний хувьд гарцыг яаж тодорхойлсон бэ? Энэ зүйлэн бол бид нар танилцуулах хэрэгтэй байна гэж үзээд байгаа шүү дээ, тийм. Өнөөдөр л ингээд Монголоо хайгаад эхлэхээр л үнэхээр явсаар байгаад бүх юмны шижин малчид дээр очдөг байхгүй. Тэгэхээр тэд бол үндсэндээ бол Бурхад байхгүй. Амьд Бурхад. Үнэхээр малчин хоёр монголчуудыг хэдэн мянган жил авч явсан түүхийг бид нар тэргүй мэдэн шүү дээ. Би Библийг уншиж үзсэн. Тэн дээр Иесусийн хамгийн сайн шав гэж хэнийг хэлэх вэ гэсэн малчин хүнийг гэж үзсэн байл шүү дээ. Тэгэхээр чи Монгол хүмүүс тэр чигээр Иесусийн шав аль хэзээ бурхан болсон хүмүүс юм биш үү? Малчид бол Бурхад гэх юм. Энэ ямар учиртай тодтгол юм бол гэж гайхах зур. Бурхан гэж хэн блэ гэд бодтол амтан бүхэн Бурханаас л аврал ирдэг. Тэгэхээр Бурхан бол аврагч байх нь. За тэгвэл Малчид бол аврагчд юм байна. Магадгүй Бурханаас аврал ирдэг амтан манай гарагт хэдий ч нэм байна. Тэр бүгдийг аврагч эзэд нь Малчид юм шүү. Тэнгэр язгуурт монголчууд хамгийн аврагч эзэд юм шүү гэдгийг Библийн сударт бичүүлдээсэн тэр юм болов уу? Эзэн бол миний хончоо. Надад дутах зүйл нэг ч үгүй. Тэр намайг ногоон бэлчээр твтүүлж дүлгөөн усны дэрэгдүр хөдөлдөг. Тэр миний сэтгэлийг сэргээдэг. Тэр өөрийнхөө нэрийн төлөө зөвийн замаар намайг хөдөлдөг. Үхлийн харанхуй хөндийгөөр туулвч би хор хөнөөлөө сайхгүй. Учир нь та надтай хамт байна. Таны саваа, таны таяг намайг тайвшруулдаг. Малчин хүнийг мянган мэргэжлийн эзэн гэдэг. Тэгвэл малчин хүний мянган мэргэжлийн нэг нь аврагчийн мэргэжил байх нэ. Тэнгэр язгуурт монголчууд өөрийнхөө нэрийн төлөө биднийг аварна гэж хүн төрлөختөн итгэсээр өнөөдрийг хүрсний баталгаа нь дуулал 23 дэгүүлэх энэхүү өгүүлэмж юм болов уу? Таны саваа, таны таяг намайг тайвшруулдаг. Хончин эзний ташуур идэгдэг тэд монголчуудыг Тэнгэрийн ташуур гэж нэрлсэн байх нэ. Таны саваа, таны таяг намайг тайвшруулдаг. Буддистууд бурхан болно гэж суралцдаг. Энэ нь мянган мэргэжлийн эзэн малчин адил бүгдийг мэдгч хамгийн чадагчулъя гэж тэд суралцдаг гэсэн үг үү? Одоо манай энэ улс төрчдийн үгтлээч өмнөндөө шацах харавтал айгаад агшаад идэг тэр долларын эзэд мэддэж чинь яг үндөө жирийн малчтаас айх тэр цаг нь ирсэн байхгүй юу? Альваад эзний сэтгэлгээгээр хандаж аглагийг шүтэн хээрийн жавхааг бадрааж явдаг хүнд айх аюул айдас түгшүүр байдаггүй. Яагаад гэвэл ялгаруулах эрчим хүчтэй байдаг. Ялалт зөвхөн ялалтын урам зоригоор хөглөгдөн урагшлагаас бус айдас түлэгдэж башир хуурмагт баглагдан бусдын арга хударгаар төвөөдөггүй. Анхнаасаа л айс түлэгдэн хан туурга цайз бэхлэлтэд хашигдсаар байгаад цэнэгн барагдсан дэлхийн хүн зуныг шин эрчим хүчээр цэнэглэх нүүдлийн цахилгаан станц Монголын цэлгэр талд тааваран осч эмнэг хангалын зоон дээр эрмэг дурааран дарцаглан үлгэрийн гайхамшигт ертөнцийг гэгэн оюундаан сүндэрлүүлсээр төгс төгөлдрийн цогцтол болон торниж байгаа. Эд бол түнэр харанхуй гийгүүлэн туярах үүрийн гэгээ.
иргэншлийн цэвдэгшлийг хайлуулах нар нийлж, гэгэрлийн шин нэрнийг байгуулах цогцол боот эзэд билээ. Тэгэхээр бөмбөр цагаан гэрээ бариад 2 үхрээ саагаад 20 ширхэг 30 ширхэг хонио хариулаад 5 ямаагаа саагаад ингээд амьдрах цаг ирсэ нөхдүүд. Та нарын энэ мэдрэмж өнөөдөр инээж байгаа байж магадгүй. Түмэн олон болвол энэ зүйлийг болвол мэдэрч байгаа, сайшааж байгаа. За юу. Эрүүл агаар онгон байгаад томчуудаас илүү хүүхдүүд байсан хөгждөг. Үе үеийн хүүхдүүдийн баяр баярын дээд нь цонхтой цаг байсаар ирсэн. Хэн ч мэдээж албадлах дургүй. Тэр тусмаа хүүхдүүд яаж дуртай байх вэ? Тэдэнд өөрсдийнх нь ариун ертөнц гэгээн хүсэл тэмүүлэл хязгааргүй төлөвлөх төсөөлөл бий. Сэтгэжгүй сэтгэж хязгааргүй төсөөлөн бодох тэр өрчлөөг нь хүүхдүүдтэй олгоодог бол тэд бидний гэгэрэл тотлоно. Өвөг төгшөд настангууд маань мэдээж хотын бохир агаараас дайчихыг ямагт боддог. Тэгэхээр хот хэмээх хар торноос сурч гарахыг хүсэхгүй хэм байх үлээ. Энэ залуучууд гол нь бид нар хаан байх хэрэгтэй гэж үздэг шүү дээ, тийм. Нэг насаар хэн жишээснээс нэг өдөр хаан болъё. Гэтэл өнөөгийн боловсролын систем цаана хэрэгцээзийн суурьтай боол болгож үлдгээд байна гэдэг нэрэн цагийн дуудлага нэвтрүүлгийнхээ яриад шүү дээ, тийм. Тэгтэл бид нар энэ боол болгож явуулаад зүтгүүлээд байгаа гол хүчин хэм бэ гэхлээр зэрэг өнөөдөр одоо энэ боловсрол сэтгүүлч хэлж байна, судлаач хэлж байна л да. Өнөөдөр энэ улс төрийн алж байгаа гол алуурчдын зүй бусаар нийгмийг самарч байгаа гол хүмүүс хүчин хэм бэ гэхлээр зэрэг нэгдүгürt улс төрчид те, хоёрдугаарт энэ сэтгүүлчид, гуравдугаарт энэ багш нар байна те. За та бас ингэж хэлсэн Монголын нийгмийг ерөөсөө зүй бусаар самарч байгаа 3 мэрэгжил байна. 3 төрлийн хүмүүс байна. Нэгдүгээр улс төрчид, хоёрдугаарт сэтгүүлчид, гуравдугаарт багш нар гэж хэлсэн. Яагаад ингэж хэлсэн бэ? Тэгээ ер нь зүгээр би энийг одоо өөрөөсөө ингэ яриад байгаа юм биш. Ер нь нэлийн сүүлийн 20 жил бол энэ нийгэм улс төрийн ганцхан манай улсын биш. Ер нь дэлхийн дахны түүхийг ялангуяа бол Европын түүх, түүний дотор баруун Европын түүхийг өнгөрсөн нэг 500 орчим жилийнхэн түүхийг бол би нэлээд одоо судалсан хүн гэж хэлэх байна л да. Энийг тэр гадны бол харийн бодлогыг манай дотоодын нийгэмд тулган хэрэгжүүлж байгаа 3 том бүлэг хүчин зүйл гэж хэрэг авч үзвэл нэгдүгээр нь энэ нь бол одоо либерал улс төрчид байна. Либерал улс төрчид. Мэдээж энэ улс төрчдийн дотроос бол бас өөр үзэл бодолтой улсууд байгаа мэдээж. Хоёрдугаар хамгийн гол нь либерал үзэл баримталтай сэтгүүлчид байж байна. Гуравдугаарт нь мөн адил бол барууны янз бүрийн одоо грантуудаар энэ тэнд бол курс семинар хийцэн, сургууль төгссөн энэ багш нар байж. Тэгэхээр зэрэг энэ улс төрчид яагаад энэ вэ гэхээр зэрэг эгийг л сайн чадчихвэл миний амьдрал сайхан болно гэдэг энэ буруу үзлийг чинь гол зүтгүүлээд байгаа хүмүүс. Энийн суртлах хуулгыг хийгээд байгаа улсууд нь одоо тэр телевизийнхэн тэгээд тэр ажиллах боловсон хүчин бэлдээд байгаа нь одоо энэ ажлаа хэлцарлаа суугаад байгаа багш нар маань шүү дээ, тийм. Тэгтэл тэд нар чинь ажиллах боловсон хүчин гаргаад тэнд чинь нөгөө нэг ажлын байр нь байхгүй шүү дээ. Ядчил тийм биз дээ. Тэгтэл тэднэрт ажлын байр хангаа цалингаар нь хангах тусам өөрсдөд нь бидний нөгөө нэг өөртөө оршин тогтнолоо явуулчихад байна шүү дээ, тийм. Монгол малчид нь уух усгүй, мал нь одоо өвчин юмд баригдаад бүх мэлчээр нутгаа ингээд суллаад одоо дайжсан, зовсон, уйлсан, гуньсан, гутарсан ийм байдалтай л байна. 5 толгой, оюу толгой гэж одоо энэ зурагта мэдээлэлээр гараад идэг мөртлөө яг үнэхээр энэ сум, энэ 3 тисийн энэ уурхаа, энэ их том юмнууд энэ зүйл чирээс дандаа хаагдмал байт юм. Одоо гол яриа маань ингээд байна шүү дээ. За өнөөдөр ингээд энэ мухардл бол ерөөсөө хэнд ч ойлгомжтой тий. Энэ мухардл ойлгомжтой дэлхийн нийтээр мухардчод байхад яагаад монголчууд энэ мухардл руу дайраад байгаа юм бэ? Ийшээ явах гээд нөгөө ерөнхийлөгч шахаад нөгөө ерөнхийлөгч нь ийшээ гүгээд байна шүү дээ.
А гэтэл хөгжил хааны нөхдөр зэрэг Монгол руу ирчихсэн ийм том юм гаргаад ирлээ шүү дээ, тий. Энэ хүмүүс маань гаргаад ирлээ. А гэтэл энийг сонирхох чөлөө хамгийн гол нь хүнд чалгаа шүү дээ, тий. Өнөөдөр ирээдүйн судал гэж тэгж байна. Гэтэл ирээдүйн судал Монголд байжээ гэдэг юм чинь тэр зөвгөнөл тэгээ монголчуудын энэс агуулад ингэ байж. А гэтэл өнөөдөр тэр хин дэмбэрэл докторийн ярьж байгаагаар тэр баруунд болж байгаа ирээдүйн судлыг бол хөгийн юм байгаа үстэй. Яаж энэ дэлхийн хүн амыг цөөрүүлэх вэ? Тэрний тулд энэ ашиггүй амьтдыг ямар устгал хийх вэ? Вакцинаар нь устгахгүй яах вэ? Ийм юм дээр тэд нэр ирээдүйн судал тийм яриа явж штэ. А гэдэг жинхэнэ мөн чанараараа Монголд ирээдүйн судал гэдэг ямар өндөр түвшинд хүрсэн байна уу гэдэг 5-4-өөс домог амьсан цувралынхаа 1-р ангиар дөнгөж халтгаргаал орхисон. Монголчууд хүн төрөлхтний ирээдүйг аврахын төлөө төрийн бодлого төлөвлөн хэлэлцэж Монгол төрийн тогтолцоо орчлон ертөнцийн аюулгүй байдлын төлөө нэгдсэн зохион байгуулалтанд орон ажиллаж байжээ. Шууд итгэж үнэмшихэд бэрхтээ эгэл хүний санаа савнд багтамгүй энэ агуу үйл хэргийг гэрчлэх агуу нэгэн өрн дахинд мэндэлсэн нь өдгөөгөөс 500 жилийн тэртет Францын нэгэн гацаанд ажтурж байсан Нострадамус ажээ. Нострадамус. Истина. Пророчества так или иначе указывают на то, что впереди нас ждет момент, который цивилизации прошлого давно предсказывали. Безусловно, они его боялись и готовились к нему духовно. Ирээдүйг ийм наривчлалтай судалдаг. Холын ирээдүйг олон зуун жилийн өмнөөс төлөвлөж тооцоолж болдог. Ямар шинжлэх ухаан, ямар технологийн дэвшил байсан байж болох вэ? Тэгэхээр зэрэг тэр том ирээдүйн судал дээр байсан тэр Монголын тэр том шинжлэх ухааныг өнөөдөр дэлхийн эрэлттэй байхад манайхан энийгаач анзаарах сүгөөгүй юуны төлөө яваад байна вэ? А гэтэл цаана энэ авра судал ингээд баруунд 20 дугаар зуунаас хойш ингээд дөнгөж эхэлж амилж эхлээд одоо идэвхтэй төвшөнд хүрээд одоо тэр энэ гэрлэн бий гэж байдгийн байна гэдэг юм чин тэр багжимаараа хиндж тодорхойлоод хинч маргахшгүй сэдв болчихсон байхад манайхан тэрийг сонирхох чөлөө манай хүүхдүүдэд яагаа харахгүй байна уу? Тэрийг сонирхоод өнөөдөр манай хүүхдүүд өнөөдөр яах вэ? Тэрийг 7 дахь чакра нь аз жаргалын хязгаарт ирж Ямхан мянган дэлбэг дэлгэдэг. Энд оюун санааны төвөөс гэрэл цацран бадардаг. Тэр оюун санаа нь та юм. Та болог, тансаг, агуу, оюун бэлэгт тэнгэр. Үргэлж аз жаргалаар цэцэрлэх оюун бодолд хязгаар үгүй. За тэгээд тэр астрофизик гэдэл одоо тэр одон орон судал байна тий. За энэ нь чинь одоо тэр жавхлан гэдэг тэр залууд маш өндөр төвшөнд ингээ сайхан зааж байна. Бидний сэтгэл зүйн төвшин ямар байна? Бид нар тухайн тэр өөр нөлөөтэй гаригуудын эрчим хүчтэй бид шууд тэрнтэй холбох боломжтой. Нэг үсээр бол одоо юу гэж ярьдаг. Бид нар хэрвээ нэлээд тийм уур уцаартай ч юм уу хүнтэй тэмцэе гэж одоо бодвол өөрийнхөө долгионыг ангараг гаригийн эрчим хүчтэй ч холбочих. Тэр ангараг гариг тэр ямар гаригсын ямар үйлдэлтэй бид нар холбох нь бидний өөрсдийн дуу болж байгаа байхгүй юу? Бидний өөрсдийн сонголт. Бид нар аль тэр гаригсын нөлөөнөртөө өөрийгөө бие холбоно. Төдий чинээ бид тухайн тэр гаригсын нөлөөлөг өөртөө авах. Тэрийг сонирхох завшил өнөөдөр манай хүүхдэд талгууд. Манай хүүхдүүдийг өнөөдөр хэн болгох гээд юу болгох гээд үзээд байна вэ гэхээр зэрэг за тэр охид хүүхнүүдийн ихэнхэн дээр маникюр педикюр гэл хүмүүсийн хумс хэр буртагтай зурлаад байна шүү дээ. За тэгээд энэ барилга байсан барих дандаа юм боолын сургалтанд энэ бидний хүүхдүүдийг албан хүчээр хамруулад байгаа тийм. Энийн эсрэг бид нар юу ч хийж чадахгүй байгаад л хамаг утга учир оршоод шүү дээ. Төрийн бодлого шүү дээ. Албан ёсны сургалт. За тэгвэл энэ төрийн боловсрол бол албан ёсны сургалт. Тийм учраас та хүссэн ч хүсээгүй ч өнөөдөр хүүхдийн эрх аавч юм уу ээж нь зодох юм бол та гомдол гаргаж болно гэж хүүхд хэлж байгаа байхгүй. Гэтэл ийм 6 настай хүүхдийг өөрөөс нь асуухгүйгээр аваачаа тэр
сургууль гэдэг юм давж байгаа. Харин тэгээ энэний эсрэг одоо бид нар хэн хөдлөх юм? Ерөнхийлөгч маань дахиад эрх мэдлгүй энийг мэдлгүй юм уу? Энийг ер нь бид нар энэ сургуульд албан хүчээр өгөөд ингээд аимшигтай зэрэмдэглээд байгааг нь харсараа жиж өгөөд байхыг ер нь хэн хийгээд байгаа? Тэрийг л боловчи багш нар хийгээд байгаа юм уу? Эсвэл багш нарыг тэг гэж хэн хэлээд байгаа юм? Тэрийг л боловсрохын төлөө ямар арга хэмжээ авах хэрэгтэй? Тэрийг өөрөөсөө энэ боловсрал биш байна гэж ойлгосон цагтлах хүүхдээ өгөө байл шүү дээ. За тэгвэл ерөнхийлөгч та нар 10 жилийн сургуулийг боллоо гэсэн зарлиг гаргахгүй. За ерөнхийлөгч гаргахгүй. Харин хүн болгон ойлгоод энэ боловсрал биш юм байна. Энэ харин бидний хүүхдүүдийг ямар ч амьдрах чадваргүй хүн биш болгож байгаа юм байна гэж ойлгоод энэ өөр боловсралыг хайж явах үед л хүмүүсийн оюун санаанд өөрчлөлт гарвал энэ өөрчлөгдөнө. Тэгэхээр өнөөдөр харин тэр тусмаа цэцэрлэг тэрний урд сургууль бэлдэн тэгээ сургууль 12 жил эн чинь бол яг эцэг эхийг боолчлохын тулд хүүхдийн тусад нь засаг ямар нэгэн хэмжээгээр барихгүй бол ээж аав хоёр бол зайшгүй үр хүүхдүүгээ тэмүүлээд байдаг учраас та нарын хүүхдийг бид нэр ингэж яана гэд өөрсдөөс нь салгачаад өөрсдийг нь одоо тэр бидний яриад байгаа тэр боолч руу түлхэж оруулахад зайлшгүй хүүхдээс нь салангуйлахын тулд энэ цэцэрлэг яашаа сургууль гэдэг соёл иргэншлийн суурин соёл иргэншлийн үед бий болсон юм байна. Энэ чинь хамгийн хар ажил. Жүжигчүүний ажил гэдэг чинь хамгийн харын хар ажил байхгүй. Тэр хүмүүс болохоор жаргаж ийн гэж ойлгосон үгүй. Тэр алиа салбтай шүү дээ. Ордны алиа салбтайг л бид нар хийгээд байгаа шүү дээ. Тэр хэн нэгнийг инээлгэж байсахын төлөө өөрийгөө өвдөж байна те. Энээс л монголчууд сэргээс тэр нүүдэлчин соёлыг хөгжүүлж ирсэн шүү дээ те. Тэгтэл тэр өөрийнхөө тансаглалыг бүрдүүлэх гэж тэр ард түмнээ зарцалж байсан дандаа тайган шивгчээр хөрөөлж байсан. Монголын хаад гэдэл дэлхийн сайн сайхны төлөө дандаа эрдэмтэн мэрэгдээр хөрөөлж байсан. Тэгээд тэр тайган шивгчээр хөрөөлж байсан тэр тайган шивгчдийн боловсролч нь хөгжсөөр явал өнөөдөр энэ барилгын инженер техник болоод ирж байгаа байхгүй. Тэр нөгөө коршонко хүрээд гүйлдэж байсан хүмүүсийн чинь боловсронгуй болж нөгөө коршонко суултуур болгож ингэж угаад одоо тэр коршонкорч гүйлдэж байгаа зарцнаар л гэсэн үг шүү дээ. Одоо энэ барилгын инженер техникч чинь. За тэгээд ордны алиа салбтай гэдэг нэг хүн авчаад ингээд хааныг хөгжиж идэг тэгээ хөр хийсийг бас сэрэмдүүдэд ингэж идэг тэрний чинь л юу чинь явж байгаад одоогийн жүжигчд гарч ирж штэ гэтэл бидний хүүхдүүд тэр их хар ажил руу тариад гэтэл өнөөдрийн хөгжил маань юун дээр ирсэн бэ гэтэл энэ гадаад гэрлэн бий гэдэг юм руу ороод ирсэн. Өөрөөр хэлбэл монголчуудын 13 дугаар зуунд хөгжүүлжсэн тэр хөгжил рүү ороод ирсэн байтал чинь бидний хүүхдүүд тэр хар ажил руу тэмүүлээд байгаа байхгүй юу? Энэ үнийг л бид нар зогсоох хэрэгтэй шүү дээ. Одоо тэр жүжигч одон жим хэлсэн байдаг шүү дээ. Бид нар ингээл сургуульд орсон чинь багш нар хэлсэн. За та нар хамгийн хар ажлыг авлаа даа гэсэн. Яагаад хар ажил гэж байгаа юм бол даа гэсэн. Би ажил дээр гараад ирсэн нэр харын хар ажил гэдэг байгаа байхгүй юу? Багш нар маань оюутан байхад бол маш их хүнд хар ажил сонгож байгаа гэж хэлдэг байсан. Би нөгөө ерөөсөө ойлгодог байсан. Харин ажлын талбар дээр гарсны дараа энэ бол яалтчгүй үнэн үг юм. Гэтэл энэ боолон боловсрал болдчиход энэ багш нарт нь өөрсдөө дахиад цалин маань авах амьдралд маань хөрөлцөхгүй байна гэдээ ажил хийж байна тийм. Багш нарын ажил хаялтанд ерөнхий боловсролын сургууль болон цэцэрлэгийн багш нар сайн дураараа нэгдэж байгаа. За одоогоор 40 гаруй мянган багш нар ажил хаялтанд нэгдэхээ илэрхийлээд байгаа юм байна. Багш нарын дундад цалин 500 мянган төгрөг. За ийм цалингаар багш нар цаашид амьдрахад хүнд болж байгаа. За үүнийг нотлох нэг жишээ бол багш нарын 80 гаруй хувь нь цалингийн зээлтэй. Мөн ажил мэргэжлээ хайж Солонгос улсад хараар ажил хийх багш нарын тоо сүүлийн жилүүдэд эрчимтэй нэмэгдэж байгаа зэргийг багш нар хүндэж байгаамаа. За бидний хүүхдүүд 5 настайгаас сургалтанд хамрагдлаа. Албан хүчээр хамрагдлаа. За энэ үнийг болохоор зэрэг энэ Баатар уяг ярьдаг. За чи ирээдүйд боолол болно. Сайн боловсрохын тулд чи одоо сайн сурна гэж бид нар 5 настайгаас хүүхдүүдийг алгаал байна гэж байгаа байхгүй. Чи боловсралтай бол чи илүү их юм сур гэдэг хүүхдийг ингээд дардлаад байна шүү дээ. Энэ юу гэж юм нэхэр чи тийм болох юм бол хүнд өөрийнхөө над хүс хүчээ үнэлээд илүү цалинтай өөрөөр бол гэж байгаа байхгүй. Тий. Яг үнэ. Чи ирээдүйд зарч болох учраас сайн болохын тулд бүх юмыг сур гэдэг ингээд алаад байгаа. Энэ бидний хүүхдийг боол болгож бэлтгэдэг ийм арчаагүй байдалд харын хар ажлыг хийлгдэг энэ юм чинь өөрөөсөө манай сэхэтнийг хэдэн 10 мянгаар нь хядаж устгаж угаад ингэж орж ирсэн юм. Одоо тэгээд наслах нас нь болоод л мөх юмдээ өөрчлөөд өөртөө задрал өгж байгаа нэмийг энчгээр нь задрах тэртээ тэрнгүү нийгэм өөрөө задарч чинь.
ганцхан багш нар ажиллаяа суусангүй, ганцхан эмчнэр ажиллаяа суусангүй, бүгдээрээ одоо ингээд ажиллаяа суучи, дор дорно багш нар шиг ажиллаяа суучи гэсэн комментууд, юунууд, постууд фэйсбүүкээр нийл явж штэ. Тэгэл тэрнгүү ажлын байран цаана байхгүй болчихсон юм заавалчгүй ажиллаж ангийн болоо суучин бэлтэх гэж бид нар тэгээд яах. Өөр бид нар тэгвэл тэрнээс өмнө юу хийж ажиллаж ангийн боловсролын хавсгал орж ирэхээс өмнө юу хийж ирээдүйг яаж төлөвлөж энэ боловсрол руугаа орё. Ингэж орё. Энийний хөдлөөд орох хүмүүс нь энэ байна. Хүрх газар нь энэ байна. Энэ мухартлаас бид нар ингэж гарна, ийм төрнө гэдэг юм аа та бид нар тэр олон ангид цувралуудаараа хийгээд энийгээ танилцуулъя. Тэгээд үнэхээр тэр Монголын тэр олон эрдэмтэн судлаач мэргэд маань шүүж хэлэлцэх ийм нөхцөлийг л бүрдүүлээд гэж. Бусдаар энийг гэсэн тулгсан юм болгоо шүү дээ. Энийг шүүж хэлэлцэх нөхцөлийг бүрдүүлээд өгөөч л гэсэн хүсэлт байгаа байхгүй бид нар энэ бас. Махан биехээр 5 тухайг хангах гээд буруу хөгжсөн хүндрэлтэн сая л биеийн 5 тухаас татгалзаж бэлэг оюуны дээд хөгжлийг хүсэмжлэх болжээ. Тэгвэл анхнаасаа л 5 тухаас татгалзаж сүнсэн биеийн жолоодох дээд ухаанд суралцаж хөгжсөн улс үндэстэн гэвэл Чингис хаанаар угалсан Монгол улс л байна. Хэрвээ Монголын энэ онцгой хөгжлөөс тэд суралцсан гэд ирвэл харин бид заахад бэлнэ. Нэг хүн бүтээгээд Монголыг алдаршуулсан биш. Эр зориг, сэтгэл хөдлөл, нэг хэд прагматик унтаа одоо метафизик шинжтэй байж амьдрээд байж болохгүй. Өнөөдөр энэ хоёр тооны хооронд боддог тийм одоо сайд, тийм ерөнхий сайд, тийм хөлдөө хүмүүс бол хизээж аялал жуулчлалыг хөгжүүлэхгүй. Хөлдөөнөр прагматикууд хизнээ их гараад байна. Иймэрхүү салбар ерөөсөө хөгждөг. Энэ үндэсний бахархал бий болдгоо, тэр нь баяждаггүй, байран дээрээ байдаг. Шинэ хөгжилд олныг мандайлах Монголын шинэ үе цаг таанд тодорч өөрсдийн хэр чадлаар нөлөөллөөн бэхжүүлэх боловч нийт ард түмний тархин дээр буруу номтнууд бөхгөгчин сандайлаад бурхны нэр барин олныг төрөлдүүлэх үйл ажиллагаагаа идэвхжүүлнэ. Хаа байсан гэгээр л гэдэг чинь тэрний дараагийн шаталтаа тамина. Зэрэгцэж байж болно гэхдээ ач холбогдлын үед энэ илүү материалыг шүтэн бишрэгч энэ хүмүүс бурхны нэрийг барин бурхан багш ингэж номлосон гэд чанга эсрэг зүгийн номыг ажиггүй номлон халаасаа түнтэд гэхтэн төөрөлдсөн олныг яроолгүй зовлонгийн зүг гойдоггүй түлхэнэ. Амал ангайвал мөнгө нэхэн ашигын төлөө улангасан ажиллах энэ хүмүүс гэгэрл нэрээр сүйрлийн зүг олныг түлхэн гамшиг тариална. Номд тэл агссан лам хүний халдашгүй нэр төрд зүрхлэн алдахын учир нь Монголын төлөө болно. Төр тулс маань мөхсөхийн зааг дээр ирээд буй энэ шийдвэрлэх цаг мөчид та бидний хэн хэн нь өндөг шиг өөгүй улс болох гээд яах вэ? Хэн хэнээсээ хариуцлага асууж Монголон өөдөн татсны дараа бусад багсаах юмс эв зүгэн олох үзье. Тиймээс төр шашныг тэргүүлэх эдгээр хүмүүсээс хэн нэгний өмнө хүлээсэн үүрэг байгаа эсхийг тодруулж хариуцлага асуугаад Монголын шашин төрийг цэвэрлэх цаг нь иржээ. Ёс зүй хариуцлага хоёр салшгүй холбоотой тул зөвхөн үүргээ мэддэг хүнтэй хариуцлага тооцож ёс зүй ярих боломжтой. Магадгүй үүрэг хариуцлагаан эс мэддэг хүн ёс зүй номлон зогсоо чөлөөгөө ажилласнаас нийгмийн ёс зүй ингэтлэн уруудаж доройтвоо. Тэд ямар ёс зүй номлон яаж ажилласнаас өнөөгийн Монголын нийгмийн ёс зүй ийм төвшөнд хүртлэн унаж доройтоход хүрэв. Зүгээр л энийг нягтлаад за үнэхээр тийм болвол тийм нэлээд үгүй бол үгүүдээр нь энэ дээр бид нар ажиллая. Одоо өнөөдрийн төр засаг гэж байгаа юм чинь энэ цалинг яаж нэмэх вэ? Дор үрнээ цалин ярьсан. Өөрөөр хэлбэл дор үрнээ ахуйхан амьдс үтгэж оршин тогтнолоо өөрсдөө яаж эвдэн хөнөх үү гэдэг энэ үйл ажиллагааг хэлэлцэж байдаг энэ засаг төрийг болиулъя. Хэрвээ түүх давтагдаж 13 дугаар зуунд Монголын тал нутагт эзэн хааны эсхий туургат өргөөнд дэлхийн томоохон шашны оноолчид зуглаад ном хаялцж байсан шиг өдгөө тэр түүх давтагдаж шинэ ерөнхийлөгчийн маань ивэлдор энэ ном хаялцааныг дахиад зохион байгуулвал манай тэргүүн их хамт сүсэг бишрэлийн талаар иймэрхүү айлдвар буулгаж суух юм болов уу? Бурхны шинд бол гадна дамбингүй гэж ачигийн сансныг нь бол бишрэл гэдэг. Ёндон дамбин дад гэж одоо эрдмийн сансныг болохтой зэрэг сүсэг гэдэг.
Тэгэхээр юу гэхтэй зэрэг бишрэл гэдэг яадаг юм бэ гэхтэй зэрэг хурал ном уншуулдаг ч юм уу нэг ламаар одоо сан тавиулдаг ч юм уу шалгалт малгалтанд орно гэд тэгээд овоо авчихтай зэрэг энэ чинь очиртай юм биш үү гэж бодож байгаа нь бишрэл юм байна. Шалгалтандаа онцтон авахын төлөө ном уншуулдаг мухар сүсгийг халах хэрэгтэй. Түүний тулд Бурхны шашны философийг судлах хэрэгтэй гэж одоогоос 5 жилийн өмнө айлдж байсан ерөнхийлөгч маань тэргүүн хамбын хаан энэ тайлбарын хариуд юу айлдах вэ? Түүний хариу нь эргээд яаж ирж сүсэг бишрэлийн талаарх ном хаялцаанд цааш яаж өрнөх вэ? Энэ үйл явц надад сонирхолтой байгаа шиг таны сонирхлыг магад татах болов уу гэж бодож байна. Хулгай хийчихэд талын ламд өгöd намайг хулгай хийсэн гэж бити бодоорой гэж ном уншуулж байна гэдэг биш тийм ээ. Мухар сүсэг биш. Шалгалтандаа унахгүй төлөө ном уншуулах биш тийм ээ. Ерөнхийдөө дотроо одоо тэр философийн одоо судалдаг тимийн рүү орох хэрэгтэй болов. Дархлаа гэдэг нь та илүү оюун санааны дархлаа тал руу яриад байна. Оюун санааны одоо дархлаа. Одоо шин дэлхийд аяар одооноос л тэр экологи гэж ярьж эхэлж байна. Тэр буддизм бол өөрөөр нь бол цаашдаа нэлээд тэлэх болов гэж бодож байгаа. Ээжигээ алчлаа, эцгийгээ алчлаа, дүүгээ алчлаа, тэрийг алчлаа, ингэчлээ гэл. Чим бол энэ цөөхөн монголчуудын хувьд бол гэмт хэргийн тоол арай л өндөр байгаа даа санагдаж байна. Энэ олон ёс зүйн хэвийн бус байдлын шалтгаанууд нь юу юм бэ гэдгийг бид нэр тогтоох ёстой. Сайн уу муу аль нь вэ гэж дуулдаг шүү дээ. Тэрний энэ сайн уу сайн. Тэгвэл энэ ёс зүй байна. Ёс зүй байхгүй. Гэтэл бид нар яасан бэ гэхээр социализмын дараа бид нар арчил руу орох үед бидний сайн маань муу болж хүрээд муу зүйл маань сайн болоо ирсэн. Орон хэлбэл тэр нийгэмд бол нийгмийн нэр хүндийг бол төлөөлж байдаг хүмүүс ялагдаад нийгмийн доод давхарт шилжээд харин үл бүтэх өөдгүй хүмүүс бол нийгмийн дээд давхарт бол гарч ирсэнтэй холбоотой бол байдаг юм аа. Өөрөөр бид нар анти этик болчихсон байхгүй. Этикийн эсрэг ардтан болсон байхгүй. Ажлын байраар хангагдана. Цалингийн ирэхээр ажилтны сурч боловсрох ёстой юм уу? Агуу хүчрхэг ариун ёс суртахуунд бурхан адил болно гэж сурч боловсрох ёстой юм уу? Хэрвээ ерөнхийлөгчийн ивэлдэр олон онолчид, философчид, төр шашны зүтгэлтнүүд чуулан хэлэлцвэл түүнд нь энгийн иргэд хамрагдах эрх чөлөөгөөр хангагдвал би чуулсан олон мэрэгдээс дээрх асуултыг асууж энэ хоёр сургалтын системийн аль нь сайн, аль нь муу болохыг тодруулна. Тэгээд мууг орхиж сайныг сонгож суралцна. Өөрөлдвөл 13 дугаар зуунд Монголын эзэн хаад эзгүй хэрээс төр тусаа засаглаж байсан шиг энэ цалинчийн хөрөлцөхгүй юм чинь хөрөлцөхгүй байгаа бол Монголын хөдөөгөн гараад ир. Монголчууд үеийн үед хүчтэй байсан үеийн дандаа эзгүйгээр эсхий гэртэй байсан тийм. За тэр их хуралдаагаа эсхий гэртэй хуралдуулчих. Монголын эзэн хаа тэр их хуралдаагаа дандаа эсхий гэртэй зарлал хуралдуулж тэр олон онолчдыг эсхий гэртэй сонсч байсан төгөө штэ тийм. Энэ үйл хэргийг эхлүүлээд гэчээ гэдэг жавхлан гişүн тандсан байна штэ тийм. Эрхэм хүндэт жавхлан гişүн та Малчид бидэнд танигдж энэ агуу үйл хэргийг эхлүүлээч. Хамаг Монголын хүчийг зангидах төв нь олооч. За тэгээд энэ хэлэлцүүлгийг гаргах энэ юу бол мэдээж ерөнхийлөгч. Таны ивэлдэр энэ маань хийгдсэн цагт сая тэр нэг түүх эргэж 13 дугаар зууны тэр юм бий болох гэдэг байна. Өнөөдрийн шашныхан маань эдгээр бүгдээ мөнгөнд тудалдагчснаас юм байгаад байна. Тэгэхээр зэрэг Малчид бид нар бол энэ засаг захиргаа мөнгөнд тудалдагдах цагт бид нар зөв замаар удирдан залуурдах удирдагчжуулж болно, ухуулагчжуулж болно. Энэ шашин номлогчд мөнгөнд тудалдах цагт бид нар соёнгийн гэрүүлэх хэрэг юм. Яагаад гэвэл Малчид чинь 1000 мэргэжлийн эзэн. Яагаад 1000 мэргэжлийн эзэн гэдэг нь гэхээр зэрэг оршин тогтнолоо өөртөө даачиж штэ. Энэ цалингийн ажилчид чи яаж ийм гэхээр зэрэг татвараа өгч штэ. За төр засаг нөгөө нэг чамаас ажиллагуугаад нөгөө нөхдөд гараад ирж штэ. За би энэ ийм нэг мессеж гэдэг юм байна. Байр суурь гэдэг юм байна. Та нараас зөвшөөрөл авч гардаг юм байна. Тэр зөвшөөрөл нь гот хожиг ажиллагуугаад гараад ирэнгүүт огчод одоо би чамайг надад ажилд гаргасан. Одоо надад ажил болчих гээд. Тэгээд тэр яснараа татвар төлдөг. Тэр татварын мөнгө нь одоо тэр үндэсний аюулгүй байдал, за тэр байгаль орчин, соёл шинжлэх ухааны бүх юмыг хөгжүүлнэ гэж бодчихдог. Тэр татвараа би өгч явах хэрэгтэй. Татвараа өгөхийн тулд би мөнгө олох хэрэгтэй. Мөнгө олохын тулд би ажил хийх хэрэгтэй. Юу ч хамаагүй, хэнд ч хамаагүй заргаж ямар ч хамаагүй аргаар мөнгө олох хэрэгтэй.
Ингээ би татвар төлсөн юм чинь одоо байгаль орчныг тэр чи байгаль орчныг хамгаална гэж надаас ажил гуйж гараа үйстэй тэрийг хамгаал. Чи миний амьдралыг сайхан болгоно гэж надаас ажил гуйж гараа үйстэй миний амьдралыг сайхан болгох би орон суусны амьдрмаар. Орон суусаа хангуулдаг. Орон суусны хангах нэрээр нөгөө гол усны бохирдоод яадаг. Байгаль орчин сайд гол усны бохирдоод байна юу болоод байна л гэж хашгираад тахаас үндснээ цаана өөрөө тэр гол усыг бохирдуулаад байна шүү дээ тий. Тэгэхээр зэрэг зөвхөн мөнгө л олдог энэ цалингийн ажилтан гэдэг чинь ингэж оршин тогтнолоо хэн нэгэнд даатгачдаг. Тэгсээр нэ өөрөө тэр мөнгө олохын төлөө нэг оршин тогтолноос үүдгчдэг. Ингээд бидний хүүхдүүд чинь Монгол улсыг эвдэн сүйтгэж байгаа энэ улсын гар хөл болоод үе зайгүй ажилласнасаа болоод эрүүл мэндийн баллайцсан, оршихуйгаа ингээ баллайжсан. Тэгээ эмч нар нь ажиллаад дийлхээ явуулчихсан. Энэ боловсон хүчнийг бэлтгэж байгаа багш нар нь ажиллаад дийлхээ явуулчихсан. Ингээд дор өрн ажиллаа ялцарлаа суучихсан. Энэ тохиолдолд манай ерөнхийлөгч яаж хандах ёстой? Энэ хүмүүсийн за цалин 906-аар цалингийн нэмээд өглөө. Бидний оршин тогтол хамагдаад байна шүү дээ. Малчид бид нар өөрсдөө оршин тогтлын төлөө босноо гэдэг маань Монгол улсын тусгаар тогтлыг хамгаалах маш том тэмцэл байгаа учраас би нэг ерөнхийлөгч таяглаад байна шүү дээ энэ бүх юм аа. За та энэ дэр ингээд байр суурь яах юм уу? Миний бодлоор юм бол өнөөдөр энэ албан боловсролыг ингээд систем чинь өөрөө задарчлаа. Энэ багш нар чи өөрсдөө энэ хүүхдүүдэд сургах гэдэг дийлэхгүй амьдрал юм хөрхөө ажиллаа. Эдгээр өөрсдөө авахаа аваа явж чадахгүй дахиад биднээс мөнгө авахгүй дээ шүү дээ. Тэдний цалингаа нэмүүлэх гэдэг нэг чинь. Тэгээ бидний оршин тогтнолыг шүүдэх хүүхдүүд боловсруулчин болгож бэлтгэж гаргаад байна. Тэгэхээр зэрэг миний хувьд л яах гэдэг нь вөхлөр зэрэг би оршин тогтнолын төлөө яаж тэмцгээд байна вэ гэхээр зэрэг энэ систем чинь задаргээ ингээд задарч байгаа дээр нь задлчих юм бол өнөөдөр энэ цалин нэмэлгүйгээр тий нэмэх юм бол бид нар байхгүй болчихно. Одоо тэр өмнө юу өгчсэн бол одоо дундгаараа өгөөд явчихна. Тэр тамсгийн орд газар явсан бол дараашаа наашаа Сүхбаатар аймаг Дорногов аймаг руу ороод ингээд аймгаар нь яваад эдний цалин бүх юм байхгүй болно. Тэр боловсон хүч нь бас Монголын хүмүүс тэрийг бүгдийг байхгүй болгоно. Ийм харагдаад байна эрхэм ерөнхийлөгчөө. Тийм учраас өнөөдөр бид нар энэ оршин тогтнолын төлөө юу танилцуулж байна вэ гэхээр зэрэг өнөөдөр дэлхийд даяараа ийм байдалтай болчихсон юмыг бид нар энээс нь гаргах ёстой боловсон хүчин байтал бид тэр боловсон тэр эрдэм номоо ингээд бид нар хэрвээ одоо ингээд нийт ард түмнээр хэлцээд ингээд гаргаад ирэх юм бол биднээс тэр эрдэм суралцах гэдэг хүмүүс өөрсдийнхээ баялаг юу байгаагаа харамгүй сэтгэлийн гүнээс бариад бид нар дээр ирээд бид нар дэлхийн хамгийн баялаг ус болох гээд байна. Тэгэхээр зэрэг бид нар энэ системийг задлсан чигээр нь задлаад бид нар энэ өвгдийнхөө өв соёл руу ингээд орох юм бол энэ шашин номоо философийн дагуу ингээд үзэл суралцах юм бол өнөөдөр бид нар дэлхийн хөгжлийг манлайлаад биднээс хүсч хүлээгээд байгаа тэр бүх юмыг бид нар өрөөсөн гаргаад тавихад бид нар өөрсдөө баян хангалуу юу ч хийхгүйгээр ном түгээгээ те гэрлийн ном соён гэрлийн дэлхийн нийтийг соён гэрэлж бид нар ийм байдалд хүрэх гээд байна. Тийм учраас энэ дэр ягаач гэдэг зүйлийг хандаад байна шүү дээ тий. Наад захын одоо тооцоогоор тэнэг хүний одоо би тонд хүн тийм үү тэгэхэд ингээд юугаар бодоод үзэхэд байна шүү дээ. Сая далайн өгшин одоо номын дүнхрийн ван боллоо тий. Дүнхрийн ванд чинь манай Монголоос одоо 2000 хүн очлоо гэж байна. 2000 хүний дунджаар 5 сая төгрөг гэдэг чинь хэдэн сая төгрөг вэ? Монгол бол бурхан шишний төв байх хэвээр. Харин зүгээр нэг далайн өгшвөл далайн өгш мөн гэхдээ эх оронгүй хүний нутаг цагаачлаа сууж байгаа далай лам дээр тэр их мөнгөний урсгалыг өөрөөр хэлбэл тэр сүсгийн үзүүрээ чиглүүлэх үү тий сүсгийн үзүүр хэрвээ Монголдо богдламдаа гэж байх юм бол Бурят, Тува, Халимаг тийм үү одоо Америкт байгаа монголчууд ер нь Монгол буддийн шашинтай хүн бүхэн манай Монголд илүү их хэрэг байхгүй юм. Ингээд бид нар өнөөдөр Монгол улсын хөгжлийн гарцыг ингэж тодорхойллоо. Энийгээ эрхэм ерөнхийлөгч танд барьж байна. Өнөөдөр Монгол улсын хөгжлийн гарцыг нийтээр ээлжнэлтэй хэлэлцүүлэг зохион байгуулаач. Өөрөөр хэлбэл 13 дугаар зууны тэр их хуралдааг зохион байгуулах хүн нь энэ Батлаг гэдэг хүн байгаасай л гэж үзээд. Энүүнийгээ болохоор зэрэг нэгэнтээ хурдлыг бид нар бол тодорхойлчихад байна шүү дээ тий. Дэлхий дахин ийм хурдалт бид нар харин хамгийн хөнгөн төвшөнд нь байж байгаа нь бид өнөөдөр янзраатай байна тий. Тэр Америкт бол бүр хамгийн хүнд төвшөнд байна гэдэг манай судлаачдын хийсэн судалгаан дээрээс гаргаа тий.
Тэгээд ийм дээрээс бид нар гарцыг хэлцэх гэж байгаа учраас энэ үнийг нөгөө нэг 13 дугаар зууны тэр үеийн тэр дэлхийн хувьд яг бид нар яах вэ гэдэг дэлхийн хувьд яг нуруундаа өөрчилсөн. Ягаад гэвэл дэлхийн тэргүүлэх улс болчихсон тий. Ийм байх үедээ тэд нэр их хуралдаагаан дэг зарлж байсан шиг 21-р зууны Чингис хаан гэж үздэг шүү дээ. Одоо энэ Баталга ерөнхийлөгч болсон. Энэ үнийг 21-р зууны Чингис хаан байгаасаа гэж үзээд та бүхэн энэ юмнуудаа хийсэн шүү дээ. 2015 оноос хийсэн тий. Үнэхээр энэ малчид бидний хүсэлт ёсоор боллоо. Өөрөөр хэлбэл бидний тэнгэрт итгэгдсэн монголчуудаа Монгол аханд өсөө гэдэг шиг тэнгэрт итгэгдсэн тэр үйлсээр бидний хүсэлт ёсоор энэ ерөнхийлөгчөөр яах аргагүй болох янзгүй юм дээрс гараад ирлээ гэж таны хувьд хэлээд байгаа шүү дээ тий. Ингээд гараад ирж байгаа учраас өнөөдөр бидний дахиад энэ хүсэлт маань биелэн хэрэгжинэ гэж би бас үзээд байна шүү дээ тий. Нэгэнтээ бид нар энэ хүнийг Чингис хаан байгаасаа ингэж Монгол улсыг ерөнхийлөөд өнөөдрийн юун дээр хөгжлийн зөв зам руу чиглүүлээд ороосоо гэдэг юм маань энэ байсан. Үнэхээр Монгол улсын ерөнхийлөгч болоод ингээд гараад ирсэн. Одоо бидний энэ одоо дэлхийн хөгжлийг өнөөдрийн энэ мухардлаас дэлгэхийг яаж гарах вэ гэдэг энэ гарц ярьж байгаа энэ маань нэг ард түмнэрээ хэлэлцээ тэгээд аль зөвгөө дагаад ингээ зөв замаар Монгол улсаа дагуулад явах энэ юм бол болно гэдэг итгэл үнэмшил улам батчаад ингээ энэ юм хийгээд байгаа шүү дээ. Хаан төрийн хас бүү тамгыг атгагч Халтмаагийн бат тул. Тэнгэрийн ташуур атхан саарлор нэвтэрсэн самгийн явсан. Монгол төрийн алтан жолоог нэг ч гэсэн монгол хүн анх удаа хөдөлж явах гэж байгаад миний хувьд баяртай байна. За ингээд цөвөн цагт орсон Монгол ардын хоёр баатар сайн цагийг авчрахаар саарл ордонд нэвтэрлээ. Одоо Монгол ялах уу? Монголыг эзэгэнсэн тэд ялах уу гэдгийг шийдэх ширүүн тулаан тэнд өрнөнө. Тэд гэдэг нь төрийн түвшээ бусад 75 гишүүд болно. Тэд Монгол биш юм уу гэвэл тийм ээ. Тэд Монголын боловсон хүчин биш. Тусгай зориултаа бэлтгэгдсэн боловсон хүчин. Өөрсдийнхөө тэр ордны тансаглалд томбох гэж бидний амьдралыг төвөөгээд байгаа. Энэ хүмүүсийг энэ зөөлөн суудлаас нь сугдтаж босгоод саарл арднаас нь цад ташуурдаж гаргаад тэнгэр адил нэргээд тэнгэр талд нь гаргаач гэж бид нар өсөлтөө энэ хүмүүсийг хийгээд байна шүү дээ тий. Тэгээд эдгээр чи өөрсдөө яагаад тэгэхээр энэ хүмүүс чинь энэ ордны тансаглалд томбох гээд байгаа энэ хүмүүс чинь аал задлалын дэлхийн ээжийг аалсан нэг ээжийг дуусгаж иддэг амьтад шиг тий. Дэлхийн ээжигээ хөнөөж байгаа энэ амьтад аал шиг юм байхаа болоод малчид бид нар шиг энэ амьд байгалаас амьд ирчим аваад ингэж өөртөө эндээсээ бид нар дэлхийг аварна гэдэг ингээд жирийн малчин босоод ирж байгаа шиг ингэж ас дүрлзээд агуу Монголын төлөө энэ хүмүүс хүчээр өгөө гэж хэлсэн байгаа шүү дээ тий. Нар салхинд онгосон сүүлчийн нүүдэлч нэг ирдэг. Насан залуу Монгол өснө төрнөж байна. Ураг сайхан Монголын хон суу алдрыг цорайтуулахаар уудам таландаг та шин Монгол сэрж байна. 10 зууны дэртэ атхан байсан алган дэлхий чийсэн. Ард түмний энэ мөрөөдөл ариун хүслийг би чамд хэлье. Авьяас чадвар, эрдэм мэдлэг, оюун ухаанаараа ахаад чамайг эзлэнэ. Бид энэ дэлхийн эхний нүүдэлч.